Сайн байна уу? Сайхан бэлэн байна. Өнөөдөр 4-р жил орж байна. Хичээлийн сэдэв тэгштгэл ба түүний шийд. За тэгэхээр төр төрлийн тэгштгэлүүд үзэн. Тэр тэгштгэлүүдийг хэрхэн яаж хэлбэр хараар бодох вэ? Бодох ямар ямар аргууд байдаг вэ гэдэг зүйлийг жишээ бодлогоодтай та бүхэнд ойлгомжтой тайлбарлах болно. За эхний тэгштгэл 1-р зэргийн тэгштгэл. AX тэр нэмэх B тэнцүү C хэлбэртэй энэ тэгштгэлийг нэг хувьсгчтай хувьсгчтай чуумын тэгштгэл гэж нэрлэдэг ба өөрөөр хэлбэл энэ 1-р зэргийн тэгштгэл болж байгаа. За яг энэ тэгштгэлийн адилхан юм жишээ бодлогоо тий. Хасах дөрөв x дээр нэмэх нь 2 нэмэх нь 7 тэнцүү 11 гэсэн тэгштгэл байлаа. Тийм байвал x-ийгээ тэнцүүгийн тэмдгийг нэг талд гаргаад тоонуудаа тэнцүүгийн тэмдгийг нөгөө талд гаргаад хэлбэрчлэл өөрчлөлт хийвэл хасах дөрөв x тэнцүү 11-с 9. Өөрөөр хэлбэл 2-той тэнцүү болно. Үүнээс x нь хасах 2-ийг хуваах 4 буюу хасах 0.5 гэсэн хариу гарч байна. За энэ бодлогыг яаж бодож байгаа та бүхэн сайн ойлгож байгаа. Тэгэхээр энэ хүү шугамны тэгштгэлийн шийд нь x тэнцүү c-с b хуваах нь a гэсэн шийдтэй байна. Өөрөөр хэлбэл цор ганц шийдтэй байдаг бахан. Цор ганц шийдтэй учраас 1-р зэргийн тэгштгэл гэж нэрлэдэг байгаа. Дөрөв зэргийн тэгштгэл сэдвээ жишээ бодлого нэг. За энэ хүү тэгштгэл өгсөн бол x-ийг олохоор гинэ. Энэ бол x гэдэг цор ганц хувьсгчтай тэгштгэл байна. Ийм учраас нэг шийдтэй байна. Нэг шийдтэй байгаа учраас 1-р зэргийн тэгштгэл гэж нэрлэж байгаа. За тэнцүүгийн тэмдгийн нэгдлийн зүүн талыг олъё. Ингэж болохоор энэ нэг доороо хүртүр, дээрээ хүртүр, доороо хуваартай. Хуваар дээр 8 кг-с 2 тоо байна. Ийм учраас ижил хуваар өгнө. Тэгэхээр хуваарийн хувьд 8 7 үед 2 таа авчраас ижил хуваар яаж өгдөг вэ гэхээр хэбиихээр ижил хуваар өгнө. 8-2 2-ын хэбиихээр 56. За тэгэхээр ийм байна. Хуваар дээр 56 гэдэг тоо байх ёстой. Ийм учраас хуваарыг 8 гэж 56 болгосон чинь дээр нь 7-оор үржүүлж өгнө. Ийм учраас 35x-с хасах нь 7 бах нь 56. За үүнтэйг адилхан 4-с 3x хуваах нь 7 доот нь 56 болгоно. Тэгэхээр 56 болсон чинь 8-аар үржүүлж өгнө гэхээр 4-с 3x 32-оос хасах нь 24x хуваах нь 56. За энэ тал нь ийм болно. Энэ тал нь ийм болж байгаа. Энэ хоёр тоонд нийлбэрийг олгосон чинь 35x хасах нь 7 хуваах нь 56 нэмэх нь 32-оос хасах нь 24x хуваах нь 56. За хоёуланд хуваарны нийлэх байгаа юм чинь шууд 56-ыг болоход 35x хасах нь 7 нэмэх нь 32 хасах нь 24x. За үүн дээр энэ хоёрыг хооронд нэмэхээр үүлдэл хийхэд 11x болно. Энэ хоёр үүлдэл хийхэд 25 болно. Тэгэхээр хуваах нь 56. Энэ гуравтаа тэнцвэр. За ийм тэгштгэлтэй олчлаад байна. Энэ тэгштгэлийг яаж утгах вэ гэхээр маш ингээм 56-аар үржүүлээд өгөхөөр 56-аа ийшээ гаргаад өгөхөөр 3-ийг үржих нь 56 буюу 168 гарна. За тэгэхээр 11x 25-ыг одоо ийшээ гаргаа. Тэнцүү 168-аас хасах нь 25 буюу 144. 143. X тэгэхээр 143-ыг хуваах нь 11 буюу 13 гарна. Жишээ бодлого 2. Энэ хөв тэгштгэл өгсөн бол x-ийг болохоор гинэ. Үүн дээр зөвхөн x гэдэг цор ганц хувьсагчтай x нь нэг зэрэгтэй буюу чуумын тэгштгэл байна. За энийг яаж утгах вэ? Тэнцүү тэмдгийн зүүн талтай бүх x-тэй тоонууд гаргачих. Эхлээд энэ талыг янзлая л та. За тэгвэл 3 5 гэдэг хуваартай байгаа учраас ижил хуваар өгөхөөр 15-аар ижил хуваар өг. За тэгэхээр энэ дээр доотлын 15 болгосон чинь 5-аар үржүүлсэн боيو. Дээдлийн бас 5-аар үржүүлнэ. Хасах нь 15. Энийг 10 доотлын 15 болгосон чинь 3-аар үржүүлж байгаа боيو. Дээдлийн 3-аар үржүүлж чинь энэ тэгштгэл чинь яг тэнцүү гарна шүү дээ. Тэгэхээр хувьсланд нь 15 байгаа чинь ижил хуваар өгөхөөр хаалтнаас гаргая. 20x нэмэх нь 5, хасах нь 9x нэмэх нь 3. Үүн дээр
ингэж үржүүлэхээр хасах 9 гарна, 9x гарна, ингэж үржүүлэхээр хасах 3, энэ хаалт тэмдэгтэйгээ нэмэх 3 болж байгаа. За өмнөөс 11x дээр нэмэх нь 8, тэнцүү 15, хуваах нь 15. За тэнцүү нэгтлэн юм нөгөөтл нь 15-аас хасах нь 25, хасах нь x, хуваах нь 4 болж байна. За ижил хөөрөхөөр 4-өөр ижил хөөрөв. Энэ зүгээрээс тоо хуваах нь 4 болчихсон юм чинь дээр нь дахиад 4 өвчлөх 60 болгоо. Хасан 25 нэмэх нь x. Үүн дээр энэ дах тэмдэг, хасах тэмдэг энд гарч ирээд хасах болоод ийшээ оронгуут нэмэх болж байгааз. За энэ 35-аас 35 дээр нэмэх нь x, хуваах нь 4 болно. За тэнцвэр тэмдэг нэгдэлт нь юм нөгөөдөлт юм. Тэр энийг бодвол маш энгийн. За 15-ыг ийшээ өвчлүүлж өгөөд 4-ыг ийшээ өвчлүүлж өгөөд тэгэд гарахаар одоо 4-ийг ийшээ өвчлүүлэхээр 44x нэмэх нь 32. Энийг 35-ыг 15 өвчлүүлэхээр 525 15x. За өмнөөс x-ийг ийшээ гаргаад 15x-ийг ийшээ 32 ийшээ гаргая. Тэгэхээр энд бол 29x. Энэ дээр 423. За x тэнцүү 1 10 493-ыг хуваах нь 29 буюу. За 493-ыг 29 тоож үзье л та. 1 өгөхөөр хасан 29 23 гэхээр 7. Тэгэхээр 17 гэдэг хариу гарч ирж байна. Гуравдугаар жишээ. Нүүд эгчлэл өгсөн бол x-ийн бүх утганд үнэн байх a-гийн утга хэдвэ? A параметр утга хэдвэ гэж. За энэ бол a нь бол параметр x нь хувьсагч. Тэгэхээр бол x ямар ч утга авсан энэ тэгшлэл биелж байхаар a-гийн утгыг олно. За хамгийн эхэнд энэний зүүн талыг бодъё. Зүүн талыг бодвол 2x дээр нэмэх a багнаа. Хасан x дээр нэмэх 2 багнаа 2. Өмнөөс 2a-г ижлүү өрөхөөр 2a болно. 2-ыг ийш өөрчлөлөөд a-ыг ийш өөрчлөж байгаа. 4x дээр нэмэх нь 2a. Хасах нь a-г ийш өөрчлөхөөр ax дахиад ийш өөрчлөхөөр хасах 2a. Тэгэхээр устгаар 4x-с ax багнаа 2a болж байна. Эхнийх нь 2 дахь баруудтайгаа энэ хэсгийг жоох юм хэвэл энийг ижил хөөрөхөөр 4a энд 3a төр нэмэх нь 20-ыг үрчэн x бол. За нэгдэлт нь юм нөгөөдөлт нь тэнцвэр юм гэдэг нь хоёр талыг бичвэл тэгвэл a тэгтээ тэнцэхгүй гэдэг шууд хэлж байна. Яг гэвэл хүртэр хуваартайгаа тоог тэгтээ бож болохгүй гэж үздэг. Тийм учраас хуваартайгаа тоо тэгтээ тэнцэхгүй. Ийм учраас a-нуудыг шууд устгаж хурааж болно. За үүнээс энийг дөрөвт үржүүлэхээр энэ тухайх хоёртай гам чи 2-2-2-ыг санаад 8x-с 2ax энийг энэ дөрөвтэй гам чи шууд дээтл нь хэвэндэ буюу хаалтнаас задлж өчгөр ингээд задлаа ш таталнаас 3ax нэмэх нь 20x. За ax үүдээ бүгдийг нэшэ x-ээ иймээр оруулахаар хасах 12x тэнцүү 5ax. За үүнээс x-үүд нь хоорондоо устдна. Тэгээд a тэнцүү хасах 12-ыг бах 5 буюу хасах 2 бүхэл 5.2 гарна. За a яг ийм утгатай ийм тоотой тэнцүү байх үед x-ийн бүх утганд энэ тэгшлэл биелэх болно гэж дуусчих юм уу хариу. За дараагийн сэдв 2 дугаар зэргийн тэгшлэл гүйцэд квадрат тэгшлэл гэж нэрлэнэ. Тэгэхээр энэхүү тэгшлэлийг a b c бодит тоонд хариулах үед ax квадрат нэмэх нь bx нэмэх нь c тэнцүүтэй хэлбэрийн тэгшлэлийг гүйцэд квадрат тэгшлэл гэж нэрлэдэг. Шийдэл нь болохдоо x нэг 2 хасах b дээр нэмж хасах яг зурдор b квадрат хасах 4ac хуваах нь 2a гэсэн энэхүү тэгшлэлээр
шийдэн олдог. Тэгэхээр энэ язгуур доор байгаа B квадрат засах 4 AC гэдэг дискриминант гэж нэрлэгдэг ба дискриминант нь T-с их үед энэ хүү X1 2 гэсэн томьёогоор бодоод энэ тэгштгэл 2 шийдтэй гарна. Дискриминант нь тэгтэй тэнцүү үед X1 2-ийн утга нь хоорондоо тэнцүү буюу хасах B квах 2-а. Өөрөөр хэлбэл цор ганц шийдтэй гарна. Дискриминант нь тэгээс бага үед буюу B квадрат засах 4 AC-ийн тэгээс бага үед энэ тэгштгэл шийдгүү гарна. Яагад бол язгуур доор сөрөх тоо байх боломжгүй. Тэгэхээр язгуур доор байгаа бүх тоогоо дискриминант гэж нэрлэж байгаа учраас шийдгүү гарч байгаа. Тэгэхээр ийм 3 төрлийн хариу гарч байна. Тэгэд одоо AX квадрат нэмэх BX нэмэх C тэнцүү T гэсэн тэгштгэлээс шууд A нь хэдүү, B нь хэдүү, C нь хэдүү гэдээ хараад мэдэж олно. Мэдсэнийхээ дараа B ABC-ийн оронд энэ X1 X2 гэсэн тэгштгэл дээр орлуулаа бичгээр X1 X2-ийн шийдэн гарч ирнэ. Тэгэхээр 2 дугаар зэргийн тэгштгэлийг хамгийн амархан байдлаар бодох арга нь энэ дискриминантын арга байгаа. Та бүхэн өөр аргаар бодож олно. Нөгөө арга нь 7 дугаар анги, 8 дугаар ангид үздэг үрчтгэн болгон задлах арга гэдэг зүйл. Хэрвээ үрчтгэн болгон задлах аргаар ботход жоохон төвөгтэй эсвэл жоохон уддаг бол дискриминантын аргаар шууд энэ хүү томьёонд орлуулад бодож олно шүү. За, сая гүцэд квадрат тэгштгэл гэж үздсэн. Одоо гүцэд биш квадрат тэгштгэл гэж үздэж байна. Тэгэхээр гүцэд биш гэхээрээ AX квадрат нэмхэн цай тэнцүүтик өөрөөр хэлбэл x-ийн өмнө x гэдэг коэффициент x гэдэг хувьсагч байхгүй болсон байна. Тэгэхээр дунд нь bx гэсэн харж байвал AX квадрат нэмхэн bx нэмхэн цай тэнцүүтик гэсэн тэгштгэл байсан. Одоо болохоор bx гэдэг зүйл нь алга болсон. Ийм тэгштгэл байна. Энийг болохоор гүцэд биш квадрат тэгштгэл гэж нэрлэдэг байгаа. Тэгэхээр анхны үтсэн томьёон дээр дискриминантын олоод бичвэл b-ийн орн 0 ороод ирсэн гэсэн үг. Тэгээд томьёог жоохон өөрчлөвөл b-ийн орн 0 гэхэр нэмж засах язгуур доор хасах ац хуваахна гэдэг томьёогоор энэ хүү тэгштгэлийн хоёр шидэг олж болтой шүү. За, тэгэхээр дискриминант гэдэг зүйл сайн хэлсэн те. Язгуур доор байгаа бүх тоо дискриминант гэж авч үзэж байгаа. Тэгэхээр язгуур доор одоо энэ бодлогоод хасах c хуваах а байгаад байна. За, захиныг тодруулах хэлье. Яг энэ x1 x2 гэсэн шийдвэрийн хувьд язгуур доор хасах ац-ийн дискриминант болтой шүү. Тэгэхээр энийг хуваарийн хувааж өгөхөөр язгуур доор хасах c хуваах а болж байгааз. Тэгэхээр энийг зүгээр одоо 3 янзаар хувааж болно. Саний дискриминант чиг тгээс их үед энэ хүү тэгштгэл нь 2 шийдтэй. Тэгтээ тэнцүү үед 2 шийдэн хоорондоо тэнцүү буюу x1 x2 нь 0 шууд 0 тө тэнцүү гэсэн шийдэж гарна. Харин хасах цэг хуваах тгээс бага үед язгуур доор байгаа тоо тгээс багах боломжгүй учраас шийдвүү гарч байна. За, тэгэхээр гүцэд биш квадрат тэгштгэл гүцэд квадрат тэгштгэл хоёрыг хоёулаа нэг томьёор боддог байх нь ганц айлгаа нь b гэдэг коэффициентийн оронд 0 гэдэг коэффициент орж ирэл өөрчлөлт гарсан байна. Харагдах байдал нь өөрчлөгдсөн бодох арга нь 1 гэж ойлгож байна. За, одоо b квадрат тэгштгэл гэдэг зүйл үүсвэн. B квадрат тэгштгэл гэхээр одоо цаа бүхэн харж байгаачлаа. AX-ийн дөрвөн зэрэг нэмэх нь B X-ийн квадрат нэмэх нь C тэнцүү T гэсэн хэлбэрийн тэгштгэл. Өөрөөр хэлбэл B квадрат гэдэг нь одоо 2 квадрат буюу квадрат 2 квадрат гэхэр дөрвөн зэрэг болж байгааз дөрвөн зэргийн хамгийн их зэрэгтэй коэффициент нь хувьсагч нь дөрвөн зэрэгтэй үл энэ B квадрат тэгштгэл болчихо. Тэгэхээр хамгийн энгийнээр тайлбарлавал AX-ийн дөрөв гэж орж ирж байгаа үл B квадрат болно. За, энийг бодохдоо дөрвөн зэрэгтэй байгаа учраас дөрвөн шидтэй, хоёр зэрэгтэй, хамгийн их хувьсагч нь хоёр зэрэгтэй байвал хоёр шидтэй гэх мэтлэн харж байна. Тэгэхээр энэ AX-ийн дөрвөн зэрэг байгаад болохоор дөрвөн шидтэй гарна. Тэр эхний хоёр шид нь энэ дээр байгаа томьёо, дараачийн хоёр шид нь доор байгаа томьёогоор шууд гараад ирж болно. Энэ бол дискриминантын арга гэж тайлбарлаад байгаа. Тэгэхээр ямар нэгэн бодлого байлгахад энэ хүү томьёогоор бодлогын шийдэг болж байна. Эсвэл үржтгэн болон задлаж байна. Эсвэл орлуулах арга гэж болно. Тэгэхээр жишээ болгох дээр та бүхэн сайн ойлгох байх. Хоёрдугаар зэргийн тэгштгэл сэдвийн жишээ бодлого 1. За, энэ хүү тэгштгэл өгсөн бол энэ тэгштгэлийн шийдэг болгоно ээ. За, тэгэхээр хэдүүлээс хоёрдугаар зэргийн тэгштгэл гэдэг дээр ямар томьёо үзлээ? Үтсэн томьёо осороо
бүтсэн томыг бичвэл AX квадрат нэмэх нь BX нэмэх нь C тэнцвэр T. Ийм бол X нэмэх 2 хасах B нэмж хасах нь B квадрат хасах нь 4 AC нийтэд нь хуваадаг нь 2 A. Тэгэхээр ийм тэгштэл өгсөн бол шийдний юм байна гэж болсон. За энэ хүү томын осороо хэдүүлээ. Энэ бодлыг бодъё. Энэ бодлогын хувьд одоо бичвэл x квадратын өмнөх коэффициент нь буюу a тэнцүү азгуур дөрвөр бол энэ тоон энэ гэсэн. За b буюу x-ийн өмнөх коэффициент нь хасах 2. Яагаад хасах 2 байгаа гэхээр энд нэмэх b гэж байгааз тэр энд болохоор хасах 2 гэж байгаа. Ийм учраас b-ийн утгыг хасах 2-оор аа. Үүн дээр хүүхдүүд их хэвчлээ алддаг. Тэгэхээр та бүхэн анзаараад аваарай. За c нэмэх c гэж яхад энд язгуур дөр хасах язгуур дөр 3 гэдэг тойно. За ABC гэдэг 3 тоо ийм гэдэг хэвэл олчлоо. Ийм бол x нэг 2 олвол за энэ дэр хасах B гэхээр хасах 2. Нэмж хасдаг нь хасах 2-ийн квадрат хасан 4-ийг үрчгэн A-ны язгуур дөр 3 үрчгэн C буюу хасах язгуур дөр 3. Хуваадаг нь 2 буюу 2 язгуур дөр 3. За ABC-г ингэ өгсөн бол энэ томоогоор хэдүүл орлуулаад ингэ олчихно гэсэн. За тэгэхээр хасах 2 хэрэг нэмэх 2 болно. Нэмж хасдаг нь язгуур дөр хасах 2-ийн квадрат тэгэхээр 4 хасдаг нь 4-ийг үрчгэн язгуур дөр 3-ыг хасах язгуур дөр 3-оор үрчлэхээр хаалт дотор хасах 3 хаадаг нь 2 язгуур дөр 3. За үүнээс дахин бодолт байвал хасах тэмдгийн уршаар бол нэмэх болно. Тааж гараа 4 гэхээр нэмэх 12 болно. Хаадаг нь 2 язгуур дөр 3. За үүнээс 2 дээр нэмж хасах нь язгуур дөр 16 бах нь 2 язгуур дөр 3 болчихно. Язгуур дөр 16 гэдэг чинь 4 болоод 2 язгуур дөр 3 гэхээр x1 гэдэг тоон 2 дээр нэмэх нь 4 2 язгуур дөр 3 буюу 6 хуваах 2 язгуур дөр 3. Өөрөөр хэлбэл 3-ыг хуваах язгуур дөр 3 гэдэг энэ тоо 2 рационалаас чөлөөлөхөөр язгуур дөр 3 гэдэг шиг гарна. За үүний дараа x2-ыг болвол нэмэх нь x1-ээс юмж хасах гэдэг утга нь x2 болно. Хасах 2-ыг хуваах нь 2 язгуур дөр 3. Өөрөөр хэлбэл 2 нь 2 тоо устдаад хасах 1-ийг хуваах язгуур дөр 3. За энэ шийдийг ирационалаас чөлөөлөх шаардлагатай. Тэгэхээр ирационалаас чөлөөлөн гэдэг нь хувиртайгаа язгууртай тоог язгуур болгоно гэсэн. Тэр энийг язгуур болгохын тулд язгуур дөр 3 үржүүлчихөөр дээрээ язгуур дөр 3 хуваадаг нь 3 бол. За энэ бодлыг хоёр шийд нь язгуур дөр 3 хасах язгуур дөр 3-ыг хуваах 3 гэсэн үг. Жишээ бодлого 2 энэхүү тэгштгэлийг бодгоно. За дахин анх бичиж исэн томьёо бичвэл ийм байвал x нэг 2-ын шил хасах b нэмж хасах нь b квадрат хасах 4ac бахан 2a байна. За энэ томьёо осоор хэдүүл энэ бодлого дахин бод. За тэгэхээр a-гийн оронд 1 a-гийн оронд x квадрат өмнөх коэффициент байхгүй учраас 1 гэж авна. b-гийн оронд x-ийн өмнөх коэффициент буюу b-гийн оронд хасах 2 язгуур дөр 3-ыг авна. Яагаад хасах явж байгаа вэ гэхээр мөн адилхан нэмэх бэ гэж байгаа учраас энд хасах 2. Тэгэхээр b-гийн оронд орлуулаа бичингүүт энэ тоо буцаа гараад ичээс тийм учраас хасах 2 язгуур дөр 3-ыг авч байгаа. За c-гийн оронд гэхээр нэмэх c-гийн оронд хасах 1 явна. За энэ хасах тэмдгийг та нар мартав. Хасах хэвэл шууд хасаар биччихнэ. Нэмэх хэвэл нэмэхээр нь бичнэ. За үүн дээр ABC-г ингэ олчлоо. Ийм бол x-ний 2-ын шийд ямар болох вэ? За хасах b гинэ. Тэгэхээр хасах b-г орлуулаа бичнэ. Нэмж хасах нь b-ийн квадрат тэгэхээр 1 квадрат хасах нь 4 a-гийн оронд 1, c-гийн оронд хасах 1. Хуваадаг нь 2-ыг үрчлэх 1. Тэгвэл үүн дээр бодолт байвал хасаасаа нэмэх учраас 2 язгуур дөр 3 нэмж хасдаг нь хасах 2 язгуур дөр 3-ын квадрат гэдэг чинь 12 болно. Энд хасах 4 хасах 1-ийг үржүүлэхээр нэмэх 4.
бадаг нь 2 язгууртур 3 нэмж хастан. Энэ одоо нэмэхээр 16 болно. Язгууртур 16 гэдэг чинь дөрөвтэй тэнцүү тоо. Баг нь 2. За үүнээс x 1 тэнцүү. Одоо энэ дахин 2 туваачийн. Язгууртур 3 дээр нэмсэн 2. x 1 тэнцүү язгууртур 3 дээр нэмэх 2. x 2 тэнцүү. Язгууртур 3-аас 2 гэдэг 2 шийдтэй байна. Тэгэд өөрөөр бичвэл бодлогын хариу зурдуур дээр нэмсэн 2 байна гэд бодлого дусч байна. Чи бодлого 3 эмхүү тэгштэл өгдсөн бол x1 тэнцүү x2 буюу 2 шийдэн хоорондоо тэнцүү үед а-гийн утга хэдвэ гинэ. За тэгэхээр саяны үтсэн хичээл дээр x1 x2 тө тэнцүү байх нөхцөл үргэлж дискриминант тэгтэй тэнцүү байдаг. За дискриминант тэгтэй тэнцүү байна гэдэг нь юу вэ гэхээр хамгийн ихэнд хэдүүлээ шийдэ бичээ. x1 x2 тэнцүү хасах бэ буюу хасах 2 хас 1 нэмч хастгэн b-ийн квадрат n-ийн квадрат хасах нь 4 a 2 хас 5 үрчин c нь 3 хуваадаг нь 2-ийг үрчин ийм байна. За энэ үед дискриминант гэдэг чинь өөрөө энэ язгуур дотор байгаа тоог дискриминант гэж үлгэлж байгаа тийм. Тэгэхээр яг дискриминанта салгаж авал дискриминант тэнцүү энэ тоогоо салгаж авчлаа. Энэ тооч яг энэ язгуур дотор байгаа тоо байхгүй. Тэгэхээр энийг салгаж аваад энэ чинь тэгтэй тэнцүү байна аа. Энэ нөхцөлд а-гийн утгыг олохороо гэсэн бодлого шилжчихлээ. За үүн дээр бодлого бодвол одоо дискриминанта жоохон цэгцэлвэл энийг квадрат гэхэд 4-ийг үрчгэн а хасах 1 квадрат хасах нь 8a энэ хаалт уучлаарай 4-ийг хаалт дотор оруулъя 8a хасах нь 20 үрчгэн 3. За өнөө дахиад бодвол 1 квадрат хаалтнаас гаргая 1-аас 1 квадратаа ингээд задлаа бичижээ хасах нь одоо 3-аа дэше хөвжүүлээ хаалтнаас гаргавал 24a нэмэх нь 60. 4a квадрат хасах 8a нэмэх нь 4. 24a нэмэх нь 60. За үүн дээр бодолт хийвэл 4a квадрат хасах нь 32a нэмэх нь 64 тэнцүү тэг. За энэ тэгтэй тэнцүү тэгштэл сүлийн тэгштэл гараад ирлээ. Тэр үүний 4 тууя. A квадрат хасах 8a нэмэх нь 16 тэнцүү тэг. За энэ юу вэ? Энэ бол a хасах 4-ийн квадрат. Яаж олж байгаа вэ гэхээр a квадрат хасах 4a нэмэх нь 4a нэмэх нь 16 гэхээр хасах 4-аа шуучлаарай. Тэгэхээр a хасах 4-ийг үрчгэн a хасах 4 гэж үрчтгэн болон задарч байгаа. Мөн эн чин шууд томьёо осороо 7 томьёо 1 a хасах b-ийн квадрат тэнцүү a квадрат хасах 2ab нэмэх нь b квадрат. Энэ томьёосо би шууд энийг хэлчихлээ. Эсвэл үржтгэн болгон задлаад ингэж хэлж болно. Үүнээс a хасах 4-ийн квадрат тэгтээ тэнцүү юм чинь a хасах 4-ийн тэгтээ тэнцүү буюу a тэнцүү 4 гэдэг шийдгийг оллоо. Ийхүү энэ бодлогыг ботсон буюу a тэнцүү 4 үед дискриминант нь тэгтээ тэнцүү байна. Дискриминант нь тэгтээ тэнцүү болохоор x1 x2 гэсэн язгуур нь хоорондоо тэнцүү байна гэдэг болчлоо. AX квадрат BX нэмэх нь C тэнцүүтэй гэсэн тэгштгэлийг квадрат тэгштгэлийг үржтгэн болон задлахтаа A үржтгэн X-с хасдаг нь X1 X-с хасдаг нь X2
тэнцвүүтийг задлагдаж байх нэ. X1 X2 шийдвэрлэх нөгөө дискриминантын аргаар бодоод гарч ирдэг хоёр шийд. Тэгэхээр энгийн байдлаар задлагдаа. За жишээ бодлого төр хэрхэн ингэж задлагдав гэдэг нь харж үзвэл одоо x квадрат хасган нэмхний x хасган 6 тэнцвүүдийг гэсэн тэгштгэлийг бодож үзье л да. Энэ бодлогыг жишээгээр авч үзвэл x1 2 тэнцүү хасах 1 нэмж үзтэн 1-ээс хасган 4-ийг үрчэх нь хасах 6 бага нь 2 буюу хасах нэмж үзсэн энэ 1 дээр нэмэх нь 24 болно бага нь 2. За энэ 25 ч бас язгуураас 5 гэж гарч ирээд тэгэхээр x1 нь хэдвэлээ 2 x2 нь хасгаанаа авахар хасах 3. За үүнээс шууд энэ бодлогын үстэн болон задлахт яа задлах вэ гэхээр а үрчгэн x хасах x1 x хасах x2 гэж задлагдаж хэлсэн шүү дээ. За тэгэхээр а чи өөрөө x квадратын өмнөх коэффициент боيو. Өмнөх коэффициент нь байхгүй учраас 1-ээр задлаад 1 гэж бичээд x хасах x1 нь 2 x2 нь хасах 3 буюу 3. За үүнийг анслуул x2-ыг үрчтэн x-дэр нэмэх 3 болж үрчсэн болон задарч байна. Үүнийг буцаад хаалтнаас гаргавал ингэж үрчүүлээ, ингэж үрчүүлнэ. X квадрат нэмэх нь 3x. Одоо энийг ингэж үрчүүлээд ингэж үрчүүлнэ. Хасах 2x, хасах 6. Тэгэхээр X квадрат нэмэх нь X хасах 6 гараад буцаад ихний тэгшлэл гарч ирж байгаа. За тэгэхээр үрчлэн болон задлахад ер нь бол ийм томьёогоор дадалж болно гэдэг аргыг та бүхэнд заагаад өгчлөө. За үүнээс цаашаа нэг зүйл хэлж өгье. Тэр нь юу вэ гэхээр одоо X1 нь 5, X2 нь 7 байх квадрат тэгштгэл зохио. Ийм байх квадрат тэгштгэл зохио гэсэн бодлого байж болно. За тэгэхээр энэ бол өөр бонус зүйл. Хэдүүлээ энэ зүйлийг үтсэн те. Ийм учраас а үрчих нь x хасах x1 x хасах x2 тэнцүү ax квадрат нэмэх нь bx нэмэх нь c байна гэж үтсэн. За ийм бол а-гийн орнд одоо дуурайн төв ойлгүй 2 байж болно. За x хасах x1 нь 5 x хасах нь x2 нь 7 те. Ингээл хорд нь үржүүлэхэд буюу 2-ыг байжгаад одоо энийг ингэж үржүүлээ x квадрат хасан 7x. Одоо 5-ыг ингэж үржүүлээ хасаа 5x нэмэх нь 35 тэнцүү хэдүүлхлээ x квадрат хасах 12x энийг янзлаа биччихлээ 35. Өөрөөр хэлбэл 2x квадрат хасан 24x нэмэх нь 70 гэдэг тэгштгэлийн хариун шийдэн 5 7 байна гэдэг. Тэгэхээр бид нэр хоёр шийд мэдгэчихвэл буцаагаад тэр квадрат тэгштгэлээ олж болно. Тэгэд энэ а-гийн оронд бол дурын тоо гэж болно. Ийм байдлаар өнөхөө бодлогыг бодож болох юм биш үү гэдэг зүйлийг нэмж хэлье. За баярлалаа. За энэхүү тэгштгэл өгсөн бол т хэдвэ гэж бодлоо. За өнөхөө тэгштгэлээс харахад т-ийн дөрвөн зэрэг боيو b квадрат боيو квадратын квадрат гэхэр дөрвөн зэрэгтэй тэгштгэл ээ. Энэ тэгштгэл дээр яаж утгах вэ гинэ? Яг энэ тэгштгэлээ маш хэлбэрхэн зүгээр т квадратыг x-г орлуулад бишэд үзье. Тэгэхээр x т квадратны x юм чинь т-ийн дөрвөн зэрэг чинь x квадрат болно. Хасах нь 8-ыг үрчгэн т квадрат гэхэр 8x хасан 3 тэнцүү т. За 3x квадратаас 8x хасах 3 тэнцүү т гэдэг тэгштгэлийг бид нар сайн мэднэ. Өмнөх дискриминатор боддог бүх тэгштлүүдтэй адилхан шууд гарч ирэх бодлого байна. За тэгэхээр x1 2-ыг шууд дискриминантын арга ашиглаад бичиж үзвэл хасах 8 нэмж үзтгэн 8-ын квадрат хасан 4-ийг үрч 3 хасах 3 бадгэн 2-ийг үрч 3. За үүндээс бичвэл хасгасахын нэмэх болохоор 8 нэмж үзтгэн 64 энд хасахтай энд хасахтай гомч шууд нэмэх болоод нэмэх 36 бахан 6 болж. За энэний хараа 8 дээр нэмсэх нь яг суурдор 100
хахан 6 буюу 8.10 хахан 6 болж. За x 1 тэнцүү 18 хахан 6 3. Яаж гарч ирсэн бэ гэхээр нэмэхээр нь аваад 8.10 18 болно. Хахан 6 хахан 3 бол. x 2 тэнцүү 8-аас 10 хахан 6 юу хас 2-ыг хавах 6 буюу хас 1-ыг хавах 3. За энэ хоёрын нэгдэл. За өмнөс t1-ийн квадрат буюу одоо x1-ийн орц чинь t квадратга орлуулсан буцаад энэ орлуулгыг задлавчвал 3-той тэнцүү гараад тэгэхээр t тэнцүү нэмж хасгана язгуур дор 3 гэдэг хариу гарч ийна. T квадрат нь 3 юм чинь энэний хариу нь нэмж хасгах язгуур дор 3. За нүүдлээс t квадрат нь x2-той тэнцүү буюу хасах 1-ийг бог 3-той тэнцүү. Үүнээс тооны квадрат тгээс баг байх боломж байхгүй. Яг л t-ийн квадрат хасах 3.1 гэж өгч байхгүй шүү дээ. Тэр нь боломжгүй. Ийм учраас энэ бодлогын хариу 2 шийдтэй буюу t 1 2 тэнцүү нэмж хасах язгуур дор 3 гэж гарч байна. За тэгээ хэдүүл энэ бодлогын бодлого. Дараагийн сэдв Вейтийн теорем. Ax квадрат нэмэх нь bx нэмэх нь c тэнцүүтэй гэсэн тэгштгэл байгаад байгааз энэ тэгштгэлийг хэдүүлээ хэрхэн ямар анзаар ямар аргаар яаж утгах уу гэдэг зүйлийг судлаад байна. За тэгэхээр энийг боддог өөр шин төрлийн арга байна. Маш энгийн хэлбэрхэн. Энэ аргыг Вейтийн теорем гэж нэрлэдэг. За тэгэхээр энэ тэгштгэлийг бүгдийг нь a туваачаар x квадраттай нэмэх нь b хуваха үрчин x нэмэх нь c хуваха тэнцүүтэй гэж гарч байна. За тэгэхээр b хуваахаа p гэж тэмдэглээд c хуваахаа q гэж тэмдэглэж орлуулбал энэ хүү тэгштгэл нь x квадрат дээр нэмэх нь px нэмэх нь q тэнцүүтэйг болно. За тэгэхээр энэ сүүлд гарсан тэгштгэлийн хувьд шийдүүдийн яаж болох вэ? Хоёр шийдлийн хэлбэр буюу x1 дээр нэмэх x2 нь хасах p тэнцүү байдаг. x1-ийг үрчих x2 нь q тэнцүү байдаг. Гэл шууд илэрхий. Гараад ирнэ. Тэгэхээр жишээ бодлоготоор та бүхэн сайн ойлгох ах. Тэгэхээр хасах p тэнцүү гэж одоо хэдүүлээ p-гэ хасах p-г b хуваахаар тэмдэглэсэн юм чинь хасах p гэхээр хасах b хуваахаа болно. q гэхээр c хуваахаа болно. Тэгэл одоо x1 x2-ийн хэлбэр нь тэр гарна гэдэг шууд тоогоор олчихно. x1 x2-ийн үржүүр нь тоо гараад ирнэ. Тэгэхээр энэ систем тэгштгэл бодох аргаар x1 x2-ыг шийдэг болж болно. Тэгэхээр ямар нэгэн язгуур дормоор оруулах шаардлага байхгүй. Их тоонууд хооронд нэмж хасч үржүүлж хуваадах шаардлага байхгүй. Зүгээр л 2 тооны нийлбэр нь хасах хэд p үржүүлэх q гарна гэж хэлсэн байгаа. За. Дараачих нь сая болохоор квадрат тэгштгэлийн Вейтийн теорем үзсэн бол одоо куб тэгштгэлийн Вейтийн теорем үзнэ. Ax куб нэмэх нь bx квадрат нэмэх нь cx нэмэх нь d тэнцүүтэйг тэгштгэлийг куб тэгштгэл гэж нэрлэж байгаа. Яагаад гэвэл хамгийн их хувьсагчийн зэрэг нь куб буюу 3 зэрэгтэй учраас куб тэгштгэл. Тэгэхээр куб тэгштгэл учраас 3 зэрэгтэй учраас 3 шаттай байна. За саяны Вейтийн теоремтэй адилхан бүгдийг нь а туваад өгчвөл x куб төр нэмэх нь b хуваха үрчин x квадрат нэмэх нь c хуваха үрчин x нэмэх нь d хуваха тэнцүүтэй гэж гарч байгаа. Энэ тэгштгэлийн хувьд 3 шийдэн дээр нь ямар зүйл идэв гэхээр одоо энэ хаалтан дотор байгаа зүйл хин x1 дээр нэмэх нь x2 нэмэх нь x3 тэнцүү хасах b хуваха байна. x1 x2-ийн үржүүр нэмэх нь x1 x3-ийн үржүүр нэмэх нь x2 x3-ийн үржүүр тэнцүү c хуваха байна. Харин x1 x2 x3-ийн үржүүр нь хасах d хуваха байна гэж олчихно. Тэр энэ одоо 3 хувьсагчтай 3 тэгштгэл болохоор систем тэгштгэл бодох боломжтой буюу энэ тэгштгэлийн хариу систем тэгштгэл бодох харгаар бодоод гаргаж болно. За хэдүүлээ сая Вейтийн теорем гэдэг сэдвийг үзлээ. Тэгэхээр Вейтийн теорем дээр жишээ бодлоготууд ээ. Энэ бол 2006 оны яшийн B хэлбэрийн бодлого байна. За үүнээс эхлэх бодлого эхлэхээс өмнө нэг зүйл тайлбарлавал ерөөдөө зарим тохиолдолд дискриминантын аргаар бодлого бодох амархан байдаг. Зарим тохиолдолд бол Вейтийн аргаар бодлоготууд илүү хэлбэр байдаг. За тэрийг хэрхэн шинжлэх вэ гэхээр ер нь бол x1 x2 гэдэг тоонуудад үйлчлүүд нэмж хасах
үрч мөрч хөвлөлтүүдийг хийж ивэл энэ бодлогыг вэтээр бодох ёстой, бодвол илүү хэлбэрхэн байна гэж ойлгоход буруудахгүй. Ийм учраас одоо энэ 2006 оны шин бодлого энэ тэгштэл өгсөн бол x нэг төр x2 хасаг x1 x2 гэдэг зүйлийг олоорой гинэ. Тэгэхээр энийг бол x1 x2 дөрвөлтлүүд хийгээд олцсон байгаа учраас нэг вэтээр бодвол илүү амар гарч ирнэ. За одоо хэдүүлээ витин теорем гэдэг зүйлээ дахиад тайлбарлавал ax квадрат нэмэх нь bx нэмэх нь c тэнцүүтик гэдэг тэгштэл байлаа гэж үү. Тийм бол x1 дээр x2-ийн нэмсэн хэлбэр нь хасах b хваха x1 x2-ийг үржүүлнэ c хваха a байдаг. Тэ? Тэр ийм тэгштэл өгсөн бол ийм байдаг. За үүнээсээ хэдүүлээ энэ хүү бодлогоо бичвэл энэ бодлогоо шүү дээ. Тэгэхээр x1 дээр нэмэх x2 чинь хасах b-гээр тасах 1 хувах нь 6. x1 x2-ийг үржүүлнэ хасах 1 хувах 6. За ийм байна. Үүнээс 1 хувах 6 хасах 1 хувах 6 гарч ин тэ. x1 x2-ийн хэлбэр нэм x1 x2-ийг үржүүлнэ ийм гэр гараад ирлээ. За тэгвэл бодлогын олох ёстой зүйл чинь энэ хоёрын нийлбэрээс хасах нь x1 x2. За үүн дээр хэр чинь x1 дээр нэмэх x2 чинь 6 нэгт тэнцвэр энд байна. x1 x2-ийг үржүүлчих хас 6-ны 1 буюу энд байна. Тэгэхээр хаалтнаас гаргахаар хасгаас нэмэх болоод 6-ны 1 дээр нэмэх 6-ны 1 буюу 6-ны 2. Өөрөөр хэлбэл 1-ийг хуваах 3 гарч байна. Ингээд энэ бодлого хариу гарлаа. Витин теорем жишээ бодлого гарав. За энэ хүү тэгштэлийн хоёр шийдэн хоёр дөрвөн нэмчих цахаа 6 дөрвөн 3 бол энэ тэгштэлийн шийдүүдийн ялгуурын квадратик болоорой гинэ. За тэгэхээр энэ хоёр тэгштэл ямар алаатай вэ гэхээр PQX хоёр параметрын байр солилцсон байна. За өгдлөө хэдүүлээ ашиглаад PQ-г олъё. За өгдлөөсөөр энэ хоёрын хоёр шийдэн ийм өгч өгсөн шүү дээ. Тэгэхээр x квадрат px нэмэх нь q тэнцүүтик гэсэн тэгштлийн хувьд витин теорем бичвэл x нэг дээр нэмэх нь x2 хасах нь p нийлбэр нь хасах p тэнцүү x нэг үрч x2 чинь q тэнцүү гэж гарч ирнэ. За x нэг x2 мэдгэж байгаа. Ийм учраас хоёр дээр нэмэх нь 6 дөрвөн 3 x нэг нэмэх нь 2-оос хасах 6 дөрвөн 3 дөрөвтэй тэнцүү. Үүнээс хасах пэн дөрөвтэй тэнцүүгээр гарч байгаа буюу пэн хасах дөрөв байна. За үүнээс x1 x2-ыг одоо q болъё. 2 дөрвөн хэ 6 дөрвөн 3 2-оос хэ 6 дөрвөн 3. За ингээд өчвөл 4-өөс хасах нь 3 тэнцүү 1 гар. Q-ийн утга 1, P-ийн утга хасах дөрөв. За одоо 2 дугаар тэгштэлтэй Q P2 болцсон юм чинь орлуулвал Q-ийн орн 1 учраас ингээд P-ийн орн хасах 4 учраас ингээд явчих. Энэ тэгштгэлийн хувьд x1-ийг хасах нь x2-ийн квадрат хэдвэ гэсэн бодлого руу шилжлээ. За энийг хэрхэн бодох вэ? Дахин витин теорем бичнэ. Энэ тэгштгэлийн хувьд витин теорем бичгээр хасах 1 гарна. Энэ хоёр үржүрнэ. Хасах 4 гарч ийн. За үүнээс x1-ийг хасах нь x2-ийн квадратыг задлах бичвэл x1-ийн квадрат хасах нь 2x1 x2 нэмэх нь x2-ийн квадрат бол. За үүн дээр энэ юм болно шүү дээ. Тэгэхээр хэрийг энийг бяцхан өөрчлөлт хийгээд хоёрох чи ямар өөрчлөлт өгөхөөр x1-ийн квадрат дээр 2x1 x2-ийг нэмж өгөөд хасдаг нь 2x1 x2. За энэ дээр ямар өөрчлөлт хийсэн гэхээр 2x1 x2 нэмж өгөөд хасаад өгсөн. Нэмж өгөө хасаа өгсөн болохоор тэгштгэлийн шийдэнд өөрчлөлт хийхгүй боيو. Зүгээр жоохон хувиргалт хийсэн гэсэн. За үүнээс энэ x1 дээр нэмэх x2-ийн квадрат болно тий. Артлын энэ хоёр чинь хасан 4 4x1 x2. За энэ хариу мэдгэж байгаа. Энэ хариу чи өөрөө энэ хариу нь тий. Хасах 1-ийн квадрат хасах нь 4-ийг үрчгэнээр үржвчин хасах 4 гэхээр 1-ээс 1 дээр нэмэх нь 16 117.
За тэгэхээр энэ бодлогыг вэтийн термо юм хэлбэрхэн бодох боломжтой байна. Хэрвээ бид нар дискриминатор бодсон бол энэ бодлогын хариу маш их сунжирч, маш их цаг алдана. Тэгэд вэтийн термо ашиглаад PQ-г олоод үүний дараа X1 X2-ийн хоёр дахь тагшлахууд X өөр X1 X2 олоод тэгэд хариу гарчлаа. Тэгэд энэ бодлого ойлгомжтой байсан гэж найдаж байна. Дүр жишээ бодлого 2010 оны шинэ дэх үеийн бодлого. За А болон Б гэсэн тоо нь 3x квадрат нэмэх нь 2x засахныг тэнцүүтэй гэсэн тэгштгэлийн шийдвүүдийн тэнцүү бол энэ хүү илэрхийллийг бодороо хэлбэрчлаарай гинэ. За тэгэхээр энийг хэлбэрчил гэсэн юм чинь хамгийн ихний альж энийг жоохон янзлаад бичээ. За тэгэхээр яаж янзлах вэ гэхээр 6a квадрат 6ab квадрат нэмэх нь 6a квадрат b хавах нь b квадрат засах ab нэмэх нь a квадрат гэдэг. Утсан шүү дээ. За. Тэгэхээр энэ хаалгах 6ab гарахаар a зэрэг нэмэх b болно. Ийм болж байна. За үүнийгээ дахиад жоохон янзлах нь гэвэл энэ дээр 2ab нэмээд үгүй хасаад үгүй b нэмж өгөөд хасдаг нь 3ab. За үүнээс 2ab хасан 3ab гэхээр энэ нэмэр хасах ab буюу энэ буцаа гарч байгаас тэгэхээр ямар ч нөгөө эцээ хариунд өөрчлөлт гарахгүй баг зэргийн янзлалт хийж байна. За тэгэхээр энэ дээр бол a дээр нэмэх b-ийн квадрат болно. 3 чинь асан 3 аб тэнцүү. За энэ үртэл ингээд тавьчих. За энийг савчих заяа. Тэгэхээр эхний өгөгдөл дээр очивол тэгтээ тэнцүүгээд x1 дээр нэмэх нь x2 чинь v-ийн термосоор хасах 2-ыг хуваах 3 x1-ийг үрч хийх 2 чинь хасах 1-ийг хуваах 3. Өөрөөр хэлбэл аб-ийн хэлбэр юм. Аг үрч юм бэ чинь юм ингээд члөө. Яагаад ингэж байгаа вэ? Энэ тэгштгэлийн шийдүүд нь а бэ тэнцүүгээр x1 ч а, x2 ч бэ гэсэн үг. Ийм бол за а дээр нэмэх b-г мэднэ, а үрч b-г мэднэ. За тэгвэл энийг ингээд хуваавал энэ бодлогоо буцаад очивол а энэ 6-ыг үрчгэн а b-г оронд хасах 3-ны 1 тэнцүү юм чинь орлуулж бич болно тий. А дээр нэмэх юм чинь хасах 3-ны 2. За хуваадаг нь AB чин хас 3-2 гэхээр хас 3-2-ийн квадрат хасан 3-ыг үрчгэн хас 3-1. За үүнээс үржүүлэх арга чинь үржүүлвэл хасгасгын нэмэх дээр 12 тоо доор 9 гэхээр 4-ийг хуваах 3 гарна. Доотл нь чин 9-ийн 4 нэмдэг нь 1 гарч байна. Яг нэг гарч өгөхөөр 3 3-тай устдад хасаас нэмэхээр нэмхний гарч ийн. За энийг цаашаа бодвол хүртүр дээр 3-ны 4-тэй, хуваар дээр 9-ны 13-тэй. За энд юу болж ийн гэхээр хуваад нь 9-ны 13 гэсэн л үг. Тэгээд ингэ хэвчвэл 3 9 2-ыг хураагдаад 3 санахаар 4 өгч 3 хуваах нь 13 буюу 12-ыг хуваах 13. За энэ бодлогыг хэлбэрчлүүл ийм хариу гарч байна. Тэгэхээр витин термоор бодвол AB гэсэн 2 шийдч x1 x2 гэд энийгээ баг зэргийн A дээр нэмэх бэ, A үрчэх бэ гэсэн хоёр янзаар янзлал. Тэгээ олчонгуудаа буцаад энийг шууд витин термоор гарч ирсэн хариунуудыг орлуулаад эцсийн хариу гарч байгаас тэр нь бодлоо ингэж бодгоно. Хэрвээ бид нэр дискриминантын аргаар бодсон бол AB гэсэн 2 бод тоочин маш замбраагүй бутрхатоо гарна. Тэгээд тэр бутрхатоонууд дээр эдрийг үржүүлээд ингээд явна гэхээр маш их үйлдэл орно, маш их цаг алдана. Тэгээд витин термороод бол ийм хэлбэрхэн гарч иж байна. За тэгэхээр өнөөдрийн хичээлийн сэдэв тэгштгэл ба түүний шийдвүүд байсан. Эхний хэлжинд хэдүүлээ. Шумуун тэгштгэл үүссэн, квадрат тэгштгэл үүссэн, би квадрат тэгштгэл үүссэн, куб тэгштгэл үүссэн.
Тэгээд хамгийн гол зүйл нь дискриминантын арга, вейтинг теорем гэдэг хоёр аргыг үзлээ. Тэгээд хэд хэдэн жишээнүүд бодлоо. Тэгээд яг миний заасан жишээнүүд эсвэл ерөнхий шалгалтад орж ирдэг ерөнхий жишээнүүдэд дүүцгүйц чанартай байсан ойролцоо бодлогод байсан гэхэд би итгэлтэй байна. Та бүхэнд хэрэг миний хэрхэн бодлого бодож байгаа, яаж бодож байгаа гэдэг зүйлийг анзаараад нүдлээд цаашдаа бодлого бодохдоо миний аргаар ч юм уу те энэ хүү том юмдаг ашиглаад бодох ботход илүү дөхөм илүү хэлбэр болно гэж хэлмээрэн. За тэгэхээр өнөөдөр анхаарал хандуулсан хэвэл баярлалаа. Дараа дараагийн хичээлүүд дээр хамтдаа гараа. Баяр тань.